Шинэхэн хөглөг UBS-тэй ихлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд кофе цайны нэвтрүүлгийн маань студид хоёр зочин хүрэлцэн ирсэн мэн зочдоо та бүхэндээ танилцуулъя. Ариун эрчим бясалгалын төвийн багш Нямбаяр, багш Чинзаяа нар хүрэлцэн ирсэн мэн. Өглөөний мэнд хүргэе. За та бүхэн бол үзэж байгаа хүмүүстээ өглөөний мэнд хүргэе. Дээр нь өглөөний мэнд хүргэе. За тэгэхээр бас айгам халуун өдрүүд ирсэн байна тий. Цууны сайхан алхаар өдрүүд хүмүүс манаас айл зугаалга гэдэг завгүй байгаа болоо тий тэрний хажуугаар бас ажил төрлөө зохицуулна гэ тий бүх хүмүүсийн одоо амралт ажил гэд авах цаад маш олон зүйлүүд байгаа болоо гэж бодож байна. Тэгээд өнөөдөр та хоёртойгоо бас нэг гоё сэдвэр ярилцъя гэж бодлоо л доо тий бодол гэдэг сэдв тий бодол ер нь яагаад гарч ирдیں۔ тий бодол гэж юу юм бодол нь одоо их сэтгээр одоо яад юм ч гэдэг юм тий тэр талаар бас ярилцъя гэж бодлоо л доо. За бодол бол мэдээж ойлгомжтой бизнес нь тархины үйл явц гэж ойлгож болно. За тэгэхээр хүнд өдөрт 70-80 мянган бодол төрдөг. За тэр нь хаанаас бий болдог вэ гэвэл бизнеси 5 мэтрхүүгээр авч байгаа бүх мэдээлэл бизнеси тархинд автоматар сууж идэх гэсэн. За тэрийг бизнеси бодол болохоор ерөөс ялгадаггүй. Ерөөс өнгөрсөн ирээдүй одоо үнэн зөв худлаа гэж ялгад. Яг таны яг хүлээж авч байгаа байдлаар л шууд тусгаж авдаг. Тэгэхээр хүн бодлоороо өөрөө тэ бодлыг 5 мэтрхүүгээр аваад тэр их аль бодлыг та илүү давмгаа авна, эргийг авч ирнэ, сөргийг авч ирнэ. Тэрнээс шалтгаалаад таны далд хумсар сууж энэ нөрөө зуршил болдог. Зуршил болоод тэр нэг зуршлын зам буюу нео эсүүд хоорондоо холбогдоод зуршлын замуудыг үсгдэг. За тэр зам нь дахин татагдах тоолонд илүү их тод болдог. За тэгээд хүмүүс зарим ингэж ярьдаг шүү дээ. Нэг юм бодлоос гарч чадахгүй маа ч юм те. Уурлахгүй мөртлөөс яагаад уурлах чадлаа гэхээр тэр уурыг та татцсан байхгүй. Тэгээд тэр уурын зуршил олцоод автоматар явагдаад таны ямар ч хяналтанд байхгүй, удирдлахгүй ингэ явагдаад гэсэн үг. Тэгэхээр хүн бас бодлоо илүү эрг болгоод өөрийгөө бодлоороо одоо цагтаа эрүүл болох боломж байгаа. Та өөртөө дахин эрүүл гэдэг кодыг бодлыг өгөөд байгаа бол таны бодол энд итгэж эхэлдэг. Тэгээд таны бие махбод ид эсвэл тэрийг эдгээхийн тулд ажиллаж эхэлдэг гэсэн үг. Тэгэхээр бид нас үргэлжил бодол дотроо би явж идэг. Тэгэхээр бодлоороо маш их ядардаг гэсэн үг. Бодолтой маш их завгүй л завгүй гэдэг хүмүүс юу завгүй байх хэр бодол дотор л завгүй. Маш олон юм төлөвлөд тооцолцсон бодсон байгаа. Тэрнийхээ алинж барыг ихэлж хийхэ мэдэхгүй те ингээд явж идэг. За тэгээд сая бас ярьж ин амралт цугаалга эхэлчихэ те. А тэгвэл бид нас амраад гिचнэн сар одоо хоногор те 7 хоногор за 14 хоногор ингээд явхад зарим амралтууд амралт болдгүй шүү дээ. Улан бүр ядарчаад ирдэг. А эсвэл бид нас за өнөөдөр сайхан амрая гэвэл өглөөнөөс орой хүртэл хэвтэн те. А орондоо хөвтөлн бүр ядарсан биш улам их тэг амарсан биш улам их ядраад босдог. За тэгвэл бид нүс энэ бодлоороо ядардаг байхгүй. Бодлыг намжаагаад бодлыг энэ багсгах юм бяцлаглыг хийх юм бол таны бодол тайвшраад намжаад бодол амраад ирэхэд би сэтгэл хоёр хамт тагаад амраад ирэх. Тэгвэл бодлын амралт чи сайхан амралт гэж бас байхгүй. Тэгэхээр нөгөө унтаал нэг заримдаа нэг яг ингээл нэг нойр үрээл тий 5 минут унтгийгэл нэг ярьдэн шүү дээ хүмүүс энэ тэр 5 минут унтаад яг ингээд сэрхэрнийх гой сэрэгцэн байдаг шүү тий одоо айгүй их унтаад орой шүн унтж байгаа хэрнээ унтахгүй өглөө ингээд айгүй ядраад босоод ирдэг гэл тий хүмүүс ярьдаг тий тэгэхээр тэр бодол бас яг ижлэх юм тий ер нь л яг ижлэх юм бид нас унтж байгаа мөртлөөсөө тархиараа амрахгүй тарих ажиллаад оноод байх гэсэн үг байхгүй шүнжэнгөл зөө зүүдэлдэг ч юм уу тий За эсвэл нэг унтаа сэрүүний хооронд байдаг ч юм уу энэ нөрөө бием хотыг тэрчгээр нь амраахгүй. А эсвэл зарим хүмүүс маш ихт нэг зүйлдээ санаа зовнод хонцдог шүү дээ. Шинжэнгөө тэр нь далд хумсарт нь ажиллаад хонцдог. Орой та юу бодож хон тэр нь шинжэнгөө ажиллаж байна гэсэн үг. А зарим хүмүүс орой гоё тайвшраал нэг гоё энгийн болоод тэгээ бодлоо багсгаал одоо цагтаа байгаал ингээд унтахар нам унтцсан байдаг шүү дээ. За энэ бол бодлого төлөв буюу бид нас бяцлаглаар энэ төлөвийг илүү их одоо бий болгохыг ирэмжилж яадаг. Тэгээд хүн 70-80 мянган бодол боддог гэсэн тийм. Тэгвэл тэрний 80% сөрөг буюу хүн 4 дахин илүү сөрөг зүйлтэй тарих төвлөрч ажилдаг. А тэгвэл биднес аливаа зүйлээ сөргийг хараалах юм бол сөрөг зүйлсүүдийг одоо амьдралын сайн муу хоёр ээлжилцээ яг ингээд зэрэгцээ өршиж яадаг. Тэгвэл сөрөг хандлагатай хүн яадаг бол сөргийн л болж харна. Хичнээн сайхан үйл явдал болсон ч гэсэн сөргийн л болж хараад идэг. Тэрийг тархинда улам бүр ингээд татаад тэгэхээр энергигийн хуулаар энерги тэгвэл биднес яаж юм хэрэгээс өөрийгөө удирдах чадвар байхгүй болохоор тэр сөрөг бодол тавьчаад сөрөг дээр төвлөрчөөд а өөрөө ирэхгүй дотоод тэр сөрөг айц гомдол уур цаарна гэж гарч ирж ажиллаад
Тэгээд тэр нь таныг цовоогоод төцөө мэдрэмжтэй болгоод бийч өгдөгд нь гэсэн үг. Тэгвэл төвлөрөл хийснээр өөрийгөө удирдах чадсанаар биднес илүү эерэг бодол руу чиглүүлэх, эерэг хандлага руу, эерэг зөвлөс рүү анхаарлаа чиглүүлэх тэрхэр тэр сөрөг ингээд төрөө зам гэсэн штеп. Гэт нё эсвэл сүүл сүүлэн салбагтаад ой төрсөн шиг бүтэдэг хэвгүй. Тэр нь биднес юм тархинд яг програм шиг ингээд үлдчихдэг. А тэгээд хизээ нэгэн цагт ингээд панк гэж гарч ирээл өмнөх турсамжуудыг биднес яагаад дахин санаад яг тэр үе шиг мэдрэмжийг аваад байгаа гэхээр тэр сэргээд байгаа. Сэргээл тэр замчин танд яг тухайн үеийн мэдрэмж, тухайн үеийн сэтгэл хөдлөлийг бий болгоод байгаа. Тэгээд та тэрэндээ автчихад хэцүү санагдаад байгаа хэрэг өнгөрсөндөө уягдаад байна гэсэн үг. А тэгвэл эерэг замыг биднес хөгжүүлснээр нөгөө сөрөг замчин бүдгэрч эхэл. Бүдгэрэн шүү. Шууд алга болно биш. Та энийг хичнээн их хөгжүүлэн төдий чинээгээр энэ бүдгэрсээр ижад ор мөргө устдаа толголчдаг. Тэр мэдээлэл тархин суудсан баг. Тэгэд ахаж өнгөрснөө дурсаж, өнгөрсөндөө уягдаж, өнгөрсний тэр таагүй сэтгэл хөдлөлтэй за эсвэл сэтгэлийн шархаараа та одоо үе одоо ингэж хэцүү болохгүй хөндрүүлэхгүй гэсэн үг байхгүй. Яагадвал таны энэ зам чи илүү хүчтэй. А харин энэ эн чи нэг юм хөгжүүлэл тэ өөртөө гоё үг хэлээл, бяцлал хийгээл ингэж байгаа ч гэсэн зарим хүмүүс эрэг сөрөг бодолтой амархан автдаг. Амархан тэрэндээ ордог. Яагад гэвэл энэ хөгжүүлж байгаа зүйл чи хүч муутай байгаа гэсэн үг. Энэ дээр бол тэ энэ зүйл чинь дохно таарийг ингээд дарчаад шүү дээ. Энэ хийж байгаа зүйл чинь. А тэгвэл энэ өөрөө хүч ихтэй байхсмаа та муу бодол бодсон чинь тэр чинь биелэхгүй. Яагдвал энэ эерэг сайн зүйлс нь маш хүчтэй болохоор. Муу зүйл орж ирлээ буцаалахаар авчна. Хүлээж авахгүй тийм. Тий, сөрөг бодлоод чинь биелэхгүй гэсэн. Ер нь бол бодол биелдэг. Тэгэхээр бид нэр хүмүүс ер нь яг нь өнгөрснийхөө одоо тэр бодол тийм тархинд одоо тэр кодлогдсон юм а буцаад сэргээхэд бол сөрөг зүйл маш их нөлөөлж байгаа юм шүү дээ. Тий, амьдрал нэг жоох асуудал тулгархад л одоо таны хүнд гомдсон байлаа гэж бодъё. Өөр нэг хүн таны жоохос гомдоход урдны гомдсон гомдлоод бүгд сэтэрдэг гэсэн. Тэгээ бид нар нэг тийм хүмүүс нэг ярьдаг те нөгөө одоо юу тийм буруу зүйлийг зүв болгож нэг ярьдаг те аа энэ айгу муу санаатай гэл те тэрийг нэг айгу зүвтгэж ярьдаг ч юм уу те нөгөөх нь ингээд төрүүлээд одоо юу тийм бодлороо тархиараа тэр сөрөг зүйлийг харцсан тий одоо ямар нэгэн сайн зүйлээс сөргийг харчаал анаад чинь болохгүй шүү ч гэдэг юм уу тий нэг ингээд ийм мэдээлэл өчгөр хүмүүс тэрийгээ ингээд нөгөө зүвтгдэг ч юм уу тий одоо тийм өөрсдийнхөө одоо тэр бодлоо л одоо хамгаалаад байна гэсэн үг шүү тий. За. Тий тэгэхээр хүн өөрөө өөрийгөө илүү ингээд дөвөлгөөд хамгаалаад байх процесс болохоор бидний тархины үйлөөс юу нөгөө эго гэдэг зүйл чинь дандаа өөрийг ингээм хамгаалждаг. Жишээлхэн бол нэг шинэ ажилд ороод тий сайхан ингээ бүтээлчээр ингээд энэ зүйлээ ингээ илэрхийлээ хэлий илүү санаа гаргая гэ ингээд ийм шийдэл дотор нь байлаа гэж бодъё. Гэтэл өөртөө ихтгэлгүй хүн бол яг хөө гэхээр илүү тэрнээс айн тий. Эго бол бидний айцыг үсгдэг. Хамгаалах механизм яах юм бэ? Чадахгүй штэ. Хийж бүтээж чадахгүй байвал яах юм бэ? Алдвал яах юм бэ? Дампуур бол яах юм бэ гэдэг ийм эгог дандаа айц тий? Эго буюу айц өгдөг гэсэн үг. Хүмүүс одоо бодлороо ингээл яг одоо юу гэдэг бас наад зах нь одоо өвчин тий? Тэгээж өвдөө тий? Ингээд өвдөх. Өвчин бол одоо нөгөө гент ингээл хийст ирдүү штэ тий? Үл хүний биед ингээл одоо баг багаар одоо за би ч өвтгөө тийшүү тэх гээд тийшүү гэдэг ингээ мэдээллийг өгчээдэг тий тэгүн гот хүмүүс гинт ингээ өвтчлөө гээл тий тэгүн гот тэр одоо бодол санаагаар дамжуулаад хүн өөртөө одоо юу гэдэг ингээл тий муу юм бодоол би тэх гээд энэ би өвтгөө тийч гэдэг юм эсвэл хит их бодолтой автаад тий стресстэй ирэхээр угаасаа өвчин хүчний их үүсэр болж идэг болов яг үнэ. За тэгэхээр зарим манай монголчууд нэг ингэж хэлдэг штэ өвчин хилж хийс ширдэг гэдэг. Энэ бол яг сэргээрээ боيو. Өвчин хилж ирдэг. Угтаа танд хилээд идэх. Та ядраад тийштэй амраач ээ. Энэ би чи ингээ өвдөд тийштэй тархлаага нэмээч ээ. Унтаж амраач ээ гэл цаанаас чи нэхэд идэх. Юус би организм маш ухаалаг. Үс чи шууд хоол нэгч эхэлнэ. Гэт сонхолцж эхэлнэ тий. А тийд хахад бид нас заа яах вэ гэл ингээл хойш нь тавиал яваад идэх. Тэгсэр чи нэг өдөр өвчингүү тий. Өө гинт өвчин хийсэт ирчих юм шиг боддог. Үгүй. Таны сэтгэл зүрх сэтгэл зүй эхлээд өвддөг хгүй. Сэтгэл өвдөд маш удаан явцын дараа би өвдөж эхэлж байгаа. Тэгэхэд та сэтгэл зүгээ өвдөе яваад тахад тоохгүй яваад байдаг хгүй. За тэгвэл биднес өвчин яг сэтгэлээрээ дууддаг. Бүх зүйл сэтгэлийн мөн чанартай л гэдэг ойлгож байгаа. Сэтгэлээс чинь бүх өвчин байна уу юу байна бүх зүйл чинь үүдэлтэй. За тэгвэл буцаад сэтгэлээрээ өвдгөж болсон юм бол сэтгэлээрээ ангааж болдог. Ямар ч эмгүүгээр цэвэр өөрийнхөө ухамсар бодлоор өөрийгөө эдгэж болдог. Бодол үнэн байна уу бодлоо байна гэдэг ялгадаг шүү дээ. А тэгвэл нэг энийг хүртээ эрдэмтэд судалсан байдаг.
эрдэмтэд хоёр хүнийг тий нэг нь ингээд одоо шилбэл нэг юм коноп ингээд дардаг. Аа. Нэг нь ингээд яг бодитоор нэг цагийн турш нэг коноп даруулсан гэж байгаа. За нөгөөдгийг нь болохоор яг төсөөлөл дотор нь конопыг ингээд гараар нь даруулсан гэж байгаа. Тэгэхэд хоёр хүний гарынхан байдал одоо коноп дарж байгаа хурууныхан байдал нэг 30 минутын турш тэр оо нэг цагийн турш тарсан тэр бодитоор тарсан үнийх нь энэ гарныхын одоо арьсны ингээд 30%-тай гатурсан гэж байгаа юм. Аа тэгэхэд зүгээр хархин дотор төсөөлөдсөн хүнийх 20%-22%-тай ингэж гатурсан гэж байгаа. Тэгэхэд энэ бол ямар ч ялгаагүй ижлэхэн хурдан гарсан. Яг бодиттой хийж байгаа юм шиг тархит хэрэг хүлээж авдаг. Тэгвэл биднес өөрийгөө яг би ирүүл гэдгээр бүрэн бодож сэтгэж мэдэрч чадах юм бол энэ бүрэн итгэрч эхэлдэг байхгүй. Итгэх хэрэгтэй. Тийм итгэх хэрэгтэй. Им нэг нь хажууд нь им ууж байгаа гэж бодно. Нөгөөх нь хажууд нь сэтгэлээрээ би им ууж байгаа, би идгэрч байгаа гэж бодсон хоёр хүний үр дүн яг ижлэх юм байна. Бүр тэгж бодож байгаа нь хүрт бодож байгаа нь илүү байгаа. Айгүй. Нөгөөх нь яагаад бол хор ууж байгаа шүү дээ. Тэр нөгөө нэг тийм юм үүд чи тэгээ нөгөө имийг ямар ч тийм үйлчлэхгүй имийг тэгээ энэ ста маш сайн юм шүү. Тэгээ энэ ста зүв зүгээр болгоно гэд ингээд хүнд итгүүлээд ингээд онго тэр хөөрө идгчж чинь гэдэг ааш тий тэр имийг уухаар. Тэгэхээр тархинд нь яг тийм одоо юу гэдгийг тийм нөгөө нэг ийм шүү гэд одоо хилэн гот хүн хүлээж авч байгаа тийм. Тэгэд энэ бол зөвхөн энэ одоо өвчин дээр биш. Сэтгэл зүйн дээр ч гэсэн хүн зовчин шүү гэж бодохоор таны бодол чинь энэ бодолтой итгэцдэг байхгүй юу? Таны та өөрөө, таны мэдрэмж, таны бие, бас тагаа мэдрэмж төрөө бие өвдөд эхэлдэг. Яг зовлонтой үнэмшээд эхэлдэг байхгүй юу? А тэгвэл энэ зүгээр хийсэр үе та нэг юм цохоохоод тэрэндээ бат итгээд байх гэсэн үг. Яг үний юм бол биш. Сэтгэл санаа хараад өөр юм цохоогоо тэгээд тэрэндээ өөрөө автчихжээ шүү дээ тийм. Тэгээд тэр нь бодит биелнэ гэсэн үг шүү дээ. Яг үнэн. Тэгээд бодоо тогтсмоо таны бие чихнээс өвдөж эхэл. Тэр бас хүүхдийн сургалт бас явуулж байгаа. Тэгээд хүүхдийн сургалт хэр маш сонирхолтой санагдаж байна л дээ. Чинцээ агш минь бас хүүхдийн сургалтын талаар хүүхдүүд хэр вэ надаа яг ингээд бясалгал гэхээр бас тэг за зөвхөн том хүмүүс явдсан юм шиг байдаг. Тэгээд хүүхдэд бас ямар нөлөө үзүүлдэг? Хүүхдүүд өөрөө ер нь айгүй гэгээхэн ертөнц болохоор амархан өөрчлөгддөг. Тэгээд айдас сэргэлзээ, гомдол харуулсан ер нь тэр нэг сэтгэлийн шархтаа хүүхдүүд их орж ирдэг. Тэгээд тэрэн дээр нь ажиллаад бясалгал дасгал хийлгээд гомдол харуулсаа тайлах, айдсыг ингээд тий айдсаас холдуулах юм бясалгалуудыг хийхээр тухайн хүүхдөр маш их эерэг өөрчлөлт гардаг. Дээрээс нь талархах дадал, зоригжуулалтын дадлыг хийхэд хүүхдүүд бүр ингээд талархал хэлэхээрээ уйлдаг. Гэнт ингээд сэтгэл зүйтэй. За өөрийнхөө тий шин сэтгэлээсээ зүрхэн дээрээ төвлөрч байгаа талархлаа хэлээрээ. Юу талархмаар байна? Сайн бодож төвлөрч байгаа ингээд хэлээрээ гэхэд тэр талархлаа илэрхийлээд гэр бүлийнхэн да, улс орондоо, байгаль хөдөлгөөдөө янз бүрийн талархал хэлдэг. Тий, модондоо, агаартаа гэд. Тэгэхэр хүүхдүүд ингээд яадаг вэхэр дотор байсан тэр нэг айдас сэргэлзээ гомдол нь гараа илүү тайвшраад ингээд өө нэрэ надад чинь талархах зүйл, хайрлах зүйлүүд, намайг халамжилж байгаа зүйлүүд, надад тусалдаг зүйлүүд маш их байдгийн биш үү гэдгийг мэдрээд ирэхээр хүүхэд ингээд сэтгэл хөдлөл нь гарч эхэлдэг. Тэгээ улам илүү ийм зөөлрсөн, тайвширсан тийм өнгө аяс харагддаг. Тэгэхээр мэтэж хүүхдийг одоо өсгөж хүмүүжүүлж байгаа эцэг эхчүүд өөрсдөө бас их чухал аа л да. Тэгээ тэр хүүхдэд яг тийм одоо юу гэдгийг айдас тийм ямар нэгэн сэтгэл зовнох тийм зүйлүүдийг одоо мэдээж нэг гэрт амьдарч байгаа хүмүүс л би болгож байгаа болоо тийм тэгэхээр эцэг эхчүүд бас өөрсдөө бас маш сайн ухамсарлах хэрэгтэй болоо тийм яг байна. Тэгэхээр нөгөө хүүхдийн хүмүүжил ямар байна гэдэг нь өөрөө гэр бүл тийм ээ орчин тойрон багш сургууль хүмүүжүүлэгч аав ээж найз нөхөд бас шалтгаалдаг учраас хүрээллээ одоо найз нөхдийн хүрээллээ зөв сонгох за аав ээж нь өөрсдөө зөв чиглүүлээ зөв үлгэр дуурайлтай өөрсдөө илүү тайван амгалан байх юм бол хүүхд яг л тийм болж төлөвшнө гэсэн үг. Тэгэхээр ээж аавууд эцэг эхчүүд өөрөө өөрсдөндөө ухамсараа сэрэж дотоодоо бясалгал хийснээр хүүхдээ илүү танин мэдэж тэр гэгээлэг ертөнциг нь улам нээх тийм ээ улам өөрсдийг нь дэмжих урамшуулах тэр зүйлийг нь илүү хөгжүүлж өгдөг гэсэн. Тэр хүүхэд болгон өөрсдийн дотоодод хасар их чадамж байдаг. Энэ нэг арчаагүй, энэ нэг тэнийг юм ерөөсө болохгүй юм, үгэнд орохгүй юм гэдэг. Үгэнд орохгүй гэдэг нь хүн болгон өөр өөрсдийн гэсэн аавроогоор гэрэлтжийдэг учраас заавал тэр эцэг ихтэй 100% үзэл бодол нийлэх албагүй, зөрчилдөх ч юм уу. Бид нар нэг ингээд нэг хүнээс за жишээ би тийм гэж яхад аав ээж үгүй гэх юм бол энэ нэг юм ерөөсө үгэнд орохгүй, зөрчилдөх юм гэдэг штэ. Гэтэл хүн өөр өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлэх ёстой. Дотоод тэр сүнсний чадамж нь өндөр байдаг учраас
яг тэр дотоод дуудлага ингээд мэдрээд байгаа. Хүүхдүүдийн нөгөө чадамж өндөр. Дээрээс нь зүүн савын сайтай байдаг болохоор мэдрэмжээ тагдаг. А бид нар болохоор яад гэхээр илүү тархин дээрээ төвлөрсдөг. Тэр нэрээ ажлын байр чинь юу штэ. Тэр одоо ирээдүйд ийм мэрэгжэжтэйгээ ингээд дандаа тархин дээрээ боддог. А гэтэл тухайн хүүхдийн чадамж илүү дотоодос яг зүүн савын гоо сонсдог учраас илүү яг тэр зам мөрөөр нь өөрийг нь хөгжүүлээд явах юм бол илүү гэрэлт ирээдүй тухайн хүүхдэд байгаа гэсэн үг. Тэгэхээр бид нар эцэг эхчүүд ер нь бол яг өөрсдийнхөө одоо юу гэдэг нь бодол санаа өөрсдийнхөө өсөж байгаа зүйлийг хүүхдэдтэй яг тулгаад өгдөг юм байна тийм. Одоо тэр бол далд дарамт л гэж ойлгохоор юм тийм. Ер нь тэгээд дарамт хүчрхээл гэдэг чинь заавал ингээд үйлдэлээр цод цохох хэлэхгүй шүү дээ. Үгээрээ дарамтлахыг бас хэлнэ. Тэгээд тэр хүүхдэд өөрсдийн гэсэн бодолтой яг тань шиг бодоод сэтгэл мэдэрч чадахгүй. Өөрсдийн гэсэн хувь тавилантай, өөрсдийн гэсэн дуртай зүйл чаддаг зүйлтэй байхгүй. Тэгвэл биднээс өөрийнхөө чаддаг зүйлийг хүүхдээрээ чадуулах гэдэг. Өөрийнхөө мэрэгчлийг хүүхдэд өвлүүлэх гэдэг. Заавал тэрийг хийх алба өөрөө тустай хувь тавилантай. Бүр өөр замаар ч явах хүүхдэд болно тий. Тэгэхээр яг өөрийнхөө байлгах гэж хичээхэрэй хүүхдэд зог нь өөрөө ч зовдөг. Тэгээ мэрэгчл сонголтод найл эртнээс өөрөө тий мэрэгчлийн сонгочоо чи ингэж л явах ёстой гэ тий ингэж тий ёстой гэдэг чинь бас ингээд айгүй дарамттай үг аахгүй тий тушаасан. Ямар бол ямар ч тийм ёстой гэдэг зүйл ерөөс энэ өрчлөө ертнэс төр байдгүй. Тэр нэг хүний л зохиосон зүйл. Нэг хүнийс зохиосон зүйлийг биднээс өөрсдөө бодонгууда өөтийг ёстой гэсэн гээд. Хинч зохиосон хинч тэгж гаргаж ирсэн мэдэхгүй шүү дээ. А цэвэр хүн яах вэ гэхээр ингүн тайван чөлөөтэй өөрөөхөрөө байх хэрэгтэй байхгүй. Гэтэ өөрөөхөрөө байна гэдэг бас бусдыг гэмтээж бусдыг хохироож юу ч болохгүй. Тэгэхээр биднээс маш олон бодол энэ хандлагыг биднээс тархиндаа хийгээд биднээс юм бодол энэ сэтгэхү мэдрэмж нь маш олон буруу дадал зуршлууд гэдэг. Биднээс зуршлуудын нийлбэр байхгүй. Жишээ нь би одоо энэ ч ингэж нэвтрүүлэгт орохдоо сандрыг гэж бодъё те. Би дараа нь хаач хийсэн энэ зуршил гардаг. Нэг газар очивол камер харахаараа шууд сандрдаг. Нэг газар очиод юм хүнтэй юм ярихаараа сандардаг юм. Энэ зуршил бидний шин дотор юм нэгт суучиж байгаа хэрэг. Тэгэл яг энтэй төстэй үйл явдал болгонгууд л автоматар гарч ирэл автоматар энэ мэдрэмж энэ бодлууд бий болж ирэл. Тэгэл биднээс тэрийг удирдах чадваргүй. Тэр таны хүслээр хийхгүй. Шууд автоматар өөрөө явагдаж байгаа. Тэгэхээр энийг биднээс болиулах юм бол удирдах сурахын тулд төвлөрөл бэлтгэлийг бас өдөр тутамдаа хийгээд ах юм бол яг тухайн мөчид те яг ийм болоход өөрөө тавьшруулаад сураад ах юм бол та дараа нь яг энэ мөчид энэ зөвхөн энэ зөвхөн гарах чинь шүү. Зүгээр нэг хүмүүс ингээд зураг авалт камерт харах гэж зарим хүмүүс биеэрээ л чиддик санаа зовдөг шүү дээ. Тийм үуч гэсэн та тайван байгаа сурчдаг. Өөрөө удирдах чинь гэсэн үг юм. А биднес одоо бол удирдах чадахгүй юу бодоод яваад байгаа мэдхгүй бодол дотроо автчихад яваад байгаа байхгүй. Бодлоо ухамсарлаж чадахгүй. Би ингээд бодоод ингэж мэдрээд ингээд өөрийгөө зоогоод тийшүү гэдгээ ажиглаж чадахгүй. Өдрийн туршид нүүнийг таагүй бодолтой л энэ тойрогтой. Бодлын тойрог үүсдэг хэвчихгүй. Бодол ч өөрөө бодлоос бүх зүйл эхэлдэг. Бодол ч үг болно, өвч үйлдэл болно, үйлдэл чинь зуршил болно. Зуршил чинь таны амьдралын юм аа бол. Амьдралын юм аа чинь таны хувь тавилан болдог хэвчихгүй. Тэ? Бүх зүйл бодлоос эхэлж байгаа. Тэгвэл бид нас бодлоо удирдах бүх зүйл дагаа засарна гэсэн. Энэ бодол зэгцгүй болохоор тийм үйлдэл одоо юу гэдгийг хамаг юм л зэгцгүй юм гэсэн үг шүү дээ. Амьдрал зэгцгүй болж байгаа байхгүй. Тэгэхээр бас 12 чин бослоглын төв манас 7 сард сургалт эхэлж байгаа болов уу тий. Тий. За 7 сарын 31-нд. За хүүхдийн саяны чин заяа өгшө ярьсан хүүхдийн танхимын сургалт. За тэгээ том хүний танхимын сургалт. За тэгээ онлайн бас сургалт 14 хоногийн сургалт. Танхим нь болохоор 10 хоног үргэлжилдэг. Хүүхдийн хэсэг ялгаагүй. Тий. Тэгээд ариун эрчим гэдэг ингээд пэйж байгаа. Ариун эрчим гэдэг монголоор бичгүүд яг ийм цэнхэр зурагтай пэйж байгаа. Тэрэн дээр бас бид хоёр 7 хоног болгоо өнгөө ийм лайв хичээл ордог. За дээр нь бүх сургалтын зарууд бас өдөр болгон постуд ордог. Тэрнээс маш их ухаарл ойлголт явах боломжтой. Тэрэн дээр сайхан лайк, фоллоу дараад нэгдээд тэрийг дагаад явж бас болно. Тэгээд 919-0-719-0 78 гэдэг хоёр дугаараар бас холбогдож мэдээлэл авч байна. Тэрс яг биеэр ирээд одоо онлайн бас яг хөө мэдээж хүн олон сонсчээд бас үйлдэл олно л та тийм яг ингээд биеэр ирээд хүмүүс яг сургалтанд суухаар тийм бэлтгэл хийхээр яг ямар хөө юм тийм үр дүн хэр гарч байна. За биеэр ирээд сууж байгаа хүмүүсийн хувьд эхлээд ийм сандралтай, айцтай, гомдол харуулсалтай, дотоод ийм бас л нөгөө
хүүхдүүд дээр гардаг шиг адилхан том хүмүүсийн тэр нөгөө сэтгэл хөдлөл мэдрэмж ууртай байгаа нь өөрөө бас тэр нөгөө бага насны шарахтай сэтгэл зүйн шарахтай холбоотой байдаг. Ингээ бясалгал хийж их үед тэр нэг реакцуд нь гарах. За эсвэл гар уул нь ингээд халууд өгөх юм уу эсвэл энд тэнд нь өвдөх эсвэл хууч өвчнүүд нь одоо сэдрэх юм уу тийм зүйлүүд бас гардаг. Тодорхой хэмжээгээр гэхдээ айхтар ингээд өвдөд байхгүй ч гэсэн тодорхой хэмжээнийх гардаг. Жишээлх юм бол зүрхний асуудалтай хүн байлаа гэж үү, тий, зүрхний их өвддөг байлаа гэж бодоход зүрхний блок маань ингээд тайлагдахын тулд тэр эрчим энерги чинь ингээд гадагшаага гарч ижил ингээд бид нэр цэвэрлэгдэн, тий. Тэгэхгүй хав дарчаа дотроо ингээд байлгаад байгаа юм бол тэр энерги эрчим хаашаа явах вэ? Тэр нь бас тийм ээ. Тийм учраас өөрөө өөр дээр ажиллаж байгаа бясалгал хийж байгаа тохиолдолд цэвэрлэгээ явагддаг. За одоо нулимсаар гадагшилж болж гэн, за дээшээ доошо хий гарч болж гэн, тий. Гэх мэтчлэн юм бие организм дээр жоохон өөрчлөлтүүд гардаг. Тэгээ хэдэн хоногийн дараагаас бүр илүү тайвшраад маш сайхан цэвэрлэгээ явагдаад амарч тайвшраад илүү одоо цагтаа төвлөрдөг, анхаарал төвлөрүүл ажлын бүтээмж тийм ээ сэтгэл санаа өөдрөг сайхан болдог. Үнэхээр сайхан болж гинэ гэсэн нэраа гэдэг. Талархлын сэтгэлээ бас илэрхийлдэг байгаа. Бид нар ер нь тэгэл өнгөрснөө бодож шаналал тэгэхэд тих хөөсөн ч гэдэг юм уу те эсвэл ямар нэгэн байдлаар одоо юу гэдэг нэг хүнд одоо би 10 удаа туслалаа гэхэд нэг өдөр тэгээч гэсэн чи үгүй гэд нэг удаа хэлэхэд нөгөө нэг 10 тусласан байна бодогдохгүй нөгөө сүүлийнх нь тийм үү одоо юу гэдэг эсвэл нэг юм үг хэлсэн байх ч юм уу те тэр зүйл нь ингээ бодогдоод идэх тийм тэгэхээр хүмүүс ер нь бүгд ингээл өөртөө муу зүйлийг л яг хураагаад идэх тийм. Яад бол энерги энерги татдаг байхгүй. Та доод энергийн төвшөнд байгцмаа доод энергийн зөвсөлтөлд дандаа тавгууд тахгүй зөвсөлтийг татдаг. Дээд энергийн төвшөнд байхаараа дандаа дээд энергийн буюу дандаа баяр жаргал, хайр, за инээд хөөр, баяр баясгал, эрг өдр бодол сайхан юмнуудыг татдаг байхгүй. Тэгвэл хүмүүс яа тэгвэл тархин дээр төвлөрөөд яваад байгаад байхаар тэр хүний хандлага шалтгаалж байгаа. Одоо та сайн хэлсэн шүү дээ. Одоо зөннөө туслаад хахад ганц удаа туслахгүй байхын бодол тэрэн дээр чим нам тусласангүй гэж ингэж муусан байдаг тийм. Энэ өөрөө тухайн хүний хандлага буюу бодол байхгүй. Тэр хүний бодол нь дандаа сөрөг зүйл дээр байдаг. Туслаад тахтал тусалж байгааг нь харж чадахгүй. Туслахгүй байгааг л хараад байгаа. А тэгвэл зарим хүмүүс маш гоё байдаг. 1000 туслаагүй ч нэг туслахны санаал л та. Чи тэр үед надад ихтэй хамгийн их туслахыг хүргэсэн шүү. Эсвэл хэрэгтэй үед эсвэл хой туссан шүү. Баярлаа гэж. Эсвэл баярлалаа л тийм. Тэр га дахин дахин яриад явд. Энэ бол тэр хүний хандлага буюу сөрөг дээр төвлөрч явдаг. Аливаа зүйлээс сайхныг харах гэж хичээдэг. Хүнд туслах гэж, хүнийг хайрлах гэж, хүнд илүү их талархахыг хичээдэг. Тэ хүнд сайхан сэтгэл гаргаж, шин сэтгэлээсээ алахыг хичээдэг хүн байна. За тэгвэл энэ хоёрын хүний ялгаа нь ерөөсөө нэг нь тархин дээр төвлөрдөн, нэг нь зүрхэн дээр буюу зүрх төвдөө амьдардаг. Зүрхнээс л хайр, зүрхнээс л талархал, уучлал, тэр өрөвчний сэтгэл ундардаг. За тэгвэл биднүүсийн бэлтгэл бол зүрхийг илүү сэтгэлээ хөгжүүлж байгаа. За тэгвэл энэ ямар шашин шүтлэгтэй хамаарлалгүй маш богино хугацаанд хурдан өршөлтийг авдаг. Дээрэс нь цэвэр өөрийнхөө сэтгэл дээр л ажиллаж байгаа. Бодлоо удирдах суурин, бодлоос гарч ирнэ. Олт 80,000 ийм сөрөг бодлыг бид бас маш их ядрах ойлгомжтой. Тэрийг багасаа суурна. Зүрх сэтгэлээ илүү сонсож, энийг хайрлал, инэрлийг дотроос нь төрүүлж, идэгрэлийг төрүүлэх, тэгээ сайхан эрчмийг дотроос нь ялгаруулах нөхцөлийг манай бяцлал бас бий болгож өгдөг. Тэгэхээр нэг ясан цайг мэдээж өөрийнхөө дотоод ертөнц рүүгээ орж өөрийгөө хайрлах тий тэгжээж иргэн тойрныхоо хүмүүсийг хайрлана. Тэгэхээр мэдээж тийм биднес дотоогийн мэдрэмжтэй байгаад бол гаднаас дандаа хайрыг хүсч нэг юм очвол сайхан юм шиг болохгүй тий тэгэнгүүт буцаал өөр хуцаан авахын тулд өөр сайхан болш энэ хийж нөхөхдөггүй. Тэгвэл энэ дотоогийн мэдрэмжийг өөрийнхөө дотроос нь өгчвөл бүх юм танд байгаа та баян хүн болж өөрдөг байхгүй. А энийг нүх чадахгүй бол та үргэлж ядуу. Үргэлж дутуу, үргэлж гутралтай хүн яв. Тэгэхээр ер нь хүн өөрийгөө хайрлах чадахгүй тий тэгээд гаднаас хүнээс хайр нэхэл тий чи намайг тэгсэнгүү, тэр намайг хайрлсангүү, тэр надад ингэсэнгүү гэдэг тий өөртөө эхлээд өөрөө яг одоо юу гэдэг тэр энерги маш их хөрөмтлүүлээ тий тэгээд бусдад түгээх юм бол илүү сайхан. Тэгээд бусдад одоо хажуудаа ч гэсэндээ байгаа хүн дээр ч гэсэндээ тийм одоо эрг энерг одоо ингэ цацруулж явах юм бол тийм бас хүмүүс илүү сайхан болох юм болоо. Тийм. Биднээс анхаарал төвлөрөл маш их болохгүй. Анхаарал хаана байна? Тэр зүйл хүчрэгч бэлжээдэг. А тэгвэл бидний сөрөг зүйлс, тааг зүйлс, тэ дутуу зүйлс, уур уцаар гомдол төр төвлөрөх юм бол энерги маш их алдчихна. Энерги бүр сорулж ийн гэсэн үг тэр зүйл. А тэгвэл бясалгал хийсний энерги хадгална.
хадгалаа дотроосоо эргэжчмэй ялгуурлаад итэрхээр аяанд энэ хинээрч та хайрлагдах шаардлагагүй, хинээч тоогдох шаардлагагүй, бүрэн өөрөөсөө сайхан мэдрэмж яваад ирэхээр бусд руу та юулж буюу гадагшаа зацчих илэрл. Энэ бол дуусшгүй. Тэгээ бид нар ч гадны гаднаас л одоо юмыг харж байгаа шүү дээ. Гадны энэ хүнд ямаа тэгчих болов тий. Энэ би муухан харагдах болов, би ингээ хилчүүл алдчих болов тий. Буруу юм хилчих болов гэл ингээд бодол өөрөө энэ тархин дээр л ингээд төвлөрөөд идэл. Тэгэхээр аргагүй бид нас үргэж нүдэн нээлттэй явд болохоор бүх зүйлийг гадаад нөхцөл байдал уу материалын талаас л хард. Өнгөц хард гэсэн. А тэгвэл нүдэнээ бяцлахаар бүгдийг гүнд нь буюу өөрийнхөө дотоодос хардаг болдог. Тэгвэл таны дотоод ямар байна гадаад нөхцөл байдал яг л тийм. Бид нас хичнээн гой нартай өдөр байсан ч гэсэн дотооддоо нэг л гонэгтэй бол нэг бүрхэг юм шиг, бөөдгөр юм шиг, нэг л гонэгтэй ганцаардсан юм шиг санагддаг шүү дээ. Тэгэхээр бас төгөөд хүмүүс яагаад ийм гой өөдрөг явж байгаа. Тэ бас хүмүүс яагаад энэ хүн шиг өөдрөг болох юмс гэж боддог шүү дээ. А тэгвэл таны дотоод сэтгэл юм байгаа гэсэн үг. Түнс бол гадны нөхцөл байдал амар тайван хэвээрэл дотоод бид нас үүмдэг. Тэгээ нөө бүрхэг өдөр болохоор тий. Бүрхэг өдөр сэтгэл санаа тавгүй байна гэх тийм. Тий. Өөрсдөө л тийм нөгөө зүйлийг авчирч тий наагаад байна шүү дээ тий. Би яг тийм байна би ингэж юм гээд өөрсдөө бодлоор л тэр тий далд ухамсартай суулгаад байна шүү дээ тий. За тэгэхээр үзэгчтэй бас ариун эрчим бяцлаглалын төв манас 7 сарын 31-нд хүүхдийн танхимын хичээл бас насан туршийн танхимын хичээл онлайн хичээл бас орох юм байна шүү. Тэгэхээр та бүхэн бас орох утасны дугаараар бас дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Мөн Facebook хуудасаар орж бас лайк дарж бас дагаарай. Тэгээд тэнд дээр маш олон контентууд байгаа бас маш сайхан тий бяцлаглалын талаар бас та бүхэн зөвлөгөө өгч байгаа тий гой гой оо контентууд байгаа тэрийг бас үзээрэй гэж хэлмээрээ. Та хоёртаас маш их амжилт хүсье. За маш баярлалаа. Тэгээд энийг аль болох олон хүн төгөө хийчихэж байгаа. Тэгээд манай бяцлал ямар ч насны хүн тий урд нь ямар ч бяцлал хийж байгаагүй хүн хийж болно. За тэгээд маш амархан энгийн хялбархан байгаа. Битгий бяцлалыг хийцүү чадахгүй тий төвөгтэй эсвэл маш их цаг өрнө гэж битгий ойлгоорой. Манай бяцлал 9 минут, 5 минут, 3 минут юм бяцлалууд байгаа шүү. Тэгэхээр бүгд хамрагдаарай. За урьж оролцуулсанд баярлалаа. Үзэгчдэд бас баярлалаа. Өөрөө өөрсдөн дээрээ тийм ээ ажиллах цагийг жохон ч гэсэн тэр давтах үйлийг тийм ээ өөртөө олгож гараа зуршил болгоорой гэж хэлмээр байна. За тэгээд UBS телевизээ хамт олон тус анхаарал тавьсан үдсэн та бүхэндээ бас их баярлалаа. Авах гээхийн ухаанаар хандаж бас аваарай. Тэг илүү их мэдээж энэ бяцлал гэдэг нь ямар ч нэгэн шашны тийм хамаарал байхгүй тийм хитрхи бас хүмүүс маань туушширч болохгүй тийм мэдээж энэ бол зүгээр л өөртөөгөө ажиллах тийм бяцлал гэдгийг бас ойлгох хэрэгтэй шүү. Тэгээд туушширхаараа тэр тэгдэ тэр чинь тэгж болд юм байна гээл тийм одоо юу гэдэг нэг ам дамжсан тийм одоо яриа байгаад идэг тэгэхээр тийм бол биш шүү. Та зөвхөн өөртөөгөө ажиллана өөрийнхөө бодлыг цэгцлэн тийм зүрхийнхаа одоо зүрхэн төвтэй байж ич одоо юу гэдэг тийм бас эргэн тойрныхоо хүмүүсийг хайрлан өөрийгөө хайрлан тийм учраас бас энэ бяцлалд бас өөрсдийнхөө сориод үзэрээ сорихон ч одоо юуийн зүгээр 9 минутыг өөртөө зориулаад үзэрээ тийм энэ бол таны хэлсэг таны туушрах гэдэг хүн юм баггүй хүн туушрахаараа л тэр хортой болчихдог. Сайн зүйлийг ч гэсэн хэд туушрахвал тэр чинь танд муу зүйл болоо хөрчдөг. Тэгвэл бид нас бяцлал хийхээр л бүх амьдралаа орхиол тий. Хаста хүр хөөхтэй ажил төрлөө орхиолслаа. Бяцлагаа суучих юм боддог үгүй байхгүй. Амьдралаа нэг 20 минутыг л оруулж ирэх гэж байгаа. Сэтгэлээ нэг амар тайвшруу цэвэрлэх шаардлагагүй шүү дээ. Угаах тий. За тэр л зүйл. За та хоёртаа маш их баярлалаа. Бас олон хүнийг бас тий. Энэ бяцлалаараа дамжуулан бас олон хүнийг сайхан эрэг байлгараа гэж хүсье аа. Тэгээд амжилт хүсье. Та хоёртаа ингээ яриас ухаар маш гоё байдаг. Аргагүй энерги нь бас ингээ надад бас мэдрэгдчихэж байна шүү. За. За маш их баярлалаа. За маш их баярлалаа. Баярлалаа үзэгчдээ, UBS-тэй хамтаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Бас доор хуцсны дугаараар бас дэлгэрэнгүй мэдээллийг аваарай.